энэ асхтын ордыг хөдөлгөх зориг бид нарт бас байх хэрэгтэй юм. Айгүй олон жил зогслоо тийм ээ. А энэ үднээсээ бас уулуурхай хамтаа өнгөрсөн 7 хоногт уулзаад энэ асхтыг хөдлөх ямар боломж байна? Гаднаас хөрөнгө оруулагчдын ирж байгаа санал юу байна? Энэ бол зүгээр эхний л асуудал яригдж байгаа л ер нь асхтыг ашиглах ямар болцоо байна вэ гэдэг талаар бид нар одоо энэ байнгын өндөр анхудаа ярилж байна шүү дээ. Дээрэс нь үйлдвэрчлэлийн бодлогын байнгын ороо гэдэг бол ийм асуудлуудаа л ярих хэвээр. 30-40 жил зогссоо асхтын ордыг ашиглалтанд оруулснаар Монгол Улсын эдийн засагт мөн бүс нутгата одоо маш өндөр ашигтай ийм төсөл бол харагдаад байгаа юм. Бид нар одоо ажлыг зоо болохгүй бүтэхгүй гэдээ хойш нь тавиад авах биш. Дараагийн уулзалтын дээр дараагийн байнгын орооны урал дээр нэлээд тодорхой саналууд орж ирэх бах. Яагаад гэвэл бас хөрөнгө оруулах гэсэн нөгөө гадны компаниуд маань бас техник технологийн нөхцлүүдэд ярина. Өнгөрсөн бүтэн сайдэр бас тэр нөгөө Америкийн компанитай онлайн хурал хийгээд сууж байхад бол бас нэлээ өөдрөгл ярьж ялээ дэд үтцийн асуудал аман баяжуулах үйлдвэр барьж болно. Дээрээс нь тэр хотгорын уурхайг түшгэлээд бас тэр бүм гарын тоон нүүрсний нөөцтэй бас яг тэр ачт нуурын хавар тэр бүм орчим тоон нүүрсний юм орд байгаа. Энийг түшгэлээд бас цахилгаан станц байгуулж болох юм гэж тэн дээр бас бодоо сууж байхад хэрвээдэн цахилгаан станц баригчлуулаас 15 аймаг манаас Оросыг царилцахгүйгээр бас цахилгаан станцтай болох ийм ийм янз бүрийн саналууд бас яваад байгаа учраас манай байнгын орны гишүүд манас энэ дээр зориглоод уулуурхай амдаа бас чиглэл өгөөд дараагийн хурлууд дээр бас дэлгэрэнгүй мэдээлүүдийг бас сонсоод болох талаас нь хэдүүлээ бас энэ асуудлыг ярих хэвээр. Асхтын орд гэдэг бол одоо манай Баян Улгийн аймгийн бас одоо ганц л байгаль одоо хэрвээ хөдөлчвөл маш олон ажлын байр тэрийгээд байгаа жижиг дунд үйлдвэрлүүд хөгжих бүс ор нутагт бас ацрах эдийн засгийн өгөөж нь өндөр одоо манай Баян Улгийн аймагт байгаа ганц л орд. Гэн болохгүй манай ашиглах нөхцөл нь хүнд юм байна. Одоо тэр нэг хортой бодис бас байдгийн байна. Гүдэр чинь одоо байгальд ээлтэйгээр байгальд хоргуугаар баяжуулаад салгаад авахас тийм технологи бас тэр нөхдүүд ярьж ин л дээ шүү. Гэн болохгүй маань 3000 м-ийн өндөрт байдгийн ингээд суугаад байвал дахиад 30 жил суух бах.